За сайн байцгаана уу үзэгчдээ жахаа ортолдо ялгаатай хоёр яриа эхлэж байна. За бид хоёр дугаарыг үзэгчдээ хүргэсэн байгаа. Ингээ гурав дахь дугаараараа ихүү та бүхэндээ уулзч байна. За өнөөдрийн мань сэдв бол нэр төр. За нэр төр гэдэг сэдв уг нь бол баг хамгийн ихэнд байх ёстой. Гэхдээ энэ нэр төр гэдэг сэдвийг бид хоёр яагаад одоо энэ 3 дугаарт нь оруулсан бэ гэхээр зэрэг угаасаа хүндлэл атархал эхний 2 дугаарын мэд сэдв шүү дээ. Энэ хоёрын дараа нэр төр орж байгаа нь өөрөө бас нэг бяцхан бас учир шалтгаантай юм л да. Хэрвээ хин нэгнээс хүндлэл үртэж чадахгүй бусдыг хүндэлж чадвас хэрвээ атархлаа дарж чадахгүй өөрийн сул талаа бусдад мэдэгдэж чадвас тэр хүний нэр төр өөрөө бас эс үндлэгдэх ийм нэг уртай. Тийм болохоор зэрэг бид хоёр одоо энэ нэр төрийг ингэж 3 дугаарт нь тавьсан ийм учиртай маа. За нэр төр гэдгийг бол одоо хүнийг төрсөн цагаас нь эхлээд хүнийг мэдээ орсон цагаас нь эхлээд ухаантай усад бол үр хөвцөлтэй сургаж эхэлдэг. Энэ чиний дуудах нэр гэдэг юм нь манай удам судрын нэртэй миний өөрийн чамайг авгалж буй авг нэртэй мөнхийн хамтад байх ёстой хамгаас илүү эрхэмлж явах ёстой зүйл. Ийм ч учраас монголчууд өнөөдөр хүүхдүүдтэй нэр хугарахаар яс хуурдаг. Хүний яс хуурна гэдэг амжигтай үсттэй. Гэтэл тэрнээс ч илүүгээр нэр төр эрхэмэл гэж байгаа нь өөрөө энэ нэр төр гэдэг ямар чухал хэрэгтэй вэ гэдэг ингэж тавчхан үзүүлсэн гэж би боддгоо. Багшийн подкастнаас олон жилийн өмнөөс нэр төр гэж ингэж ахаар эхний ээлж талсан гайхдаг байсан. Яагаад ингэ нэр төр гэдэг гэдэг одоо тэгээд яг өөр дээрээ бас энэ ойлголтыг мэдэрсэн л дээ. Ингээл одоо сэтгүүл зүйн салбарт ажиллая гэж явж байхад хув саруулын нэр дан ганц гарахгүй. Өнөөх амбасламагийн охин гэдэг штеп. Гэхдээ би өөрийнхөө нэрийг хичээхээс гадна давхар одоо эмээгийнхээ гэр бүлийнхээ нэрийг хичээх болчдөг. Тэгээд энэ бол тэгтээ надад бас жоохон нэг бодлын ядаргаатай ч юм шиг хэцүү ч юм шиг ингэ санагддаг үе байсан. Тий. Гэхдээ ер нь ингээд тантай багшаавын барилгаатай болоод тэр олон хугацааг утасны цаанаас бас бичлээ ингээд уулзаад ирэхин цагт нэр төр гэдэг чинь бол агуу чухал юм бэ гэдгийг л ойлгосон шүү дээ. Тийм баггүй. Энийг тэтээ би ганцаараа ингээд мэдээд өнгөрөх биш. Энийг бас одоо ингээд амьдралын алдаа, амны алдаа хийж болцшгүй залуучуудад бас нэг сонсоод өнгөрч хиймсэн гэдэг үднээсээ ер нь энэ жаахан ойртолтой нэвтрүүлгийг багштай хамт хийж байгаа шүү дээ. Тэгэхээр ийм одоо манай монголчууд ингэдэл дээ нэр төрөө хичэн гэхээр зэрэг бас өөр талаас нь ойлгочихлоо. Нэр төр олохгүй л худлаа ингэж рекламадал аамаа өөрийнхөө байга байдлаас бүр шал хүндлэнгийн дүр бүтээ гэл те. Нэг л нэг сайхан сэхүүсэн тэмэр шиг энэ шиг. Тэгэл эсвэл ингээ гэртээ орохдоо шал өөр хүн байжээч яг гэрээсээ гарангуутаа өөр болоо. Яаж вэ? Бүр аамаа төгсгөө бүр гачин гоё юм би чинь. Бүр ерөөсө ганц ч юм уу гэчихгүй. Айгу. Тэгтээ тэр нэг бүр уншигдад мэдрэгдэд байгаа хгүй энэ худлаа юм да энэ нөхөр сайхан тууж юм да л гээд мэдээд байхад чинь л аамаар л одоо гэгээ минь нүгэс жинкэн сэхүүсэнд ингэр энэ гариг дэлхий тэр тусмаа манай Монголын энэ юуг олоод газар нутаг дээр ирээд энэ хүн чи ёстой нэг сэхүүсэнд ингэр юм аа гэхээр л айшилдаг байхгүй юу. А за одоо танихгүй хүн ч дүүрч а гэтэл танд нэг мэдж байгаа шүү дээ тэр чинь хүй энэ юм байлаа юу. Энэ ястаггүй энэ ороо гэртээ ороод энэ ястаа галзуу чөдөр галзуу аашилдаг байхгүй энийг би мэднэ гэл ингээл эхэлдэг те ястаа хүүхдүүдээ харагчих гал нөхрөө ядчих гал ерөөсөө бүр амар байхгүй гэсэн чинь ястаа за хүүхнүүдээ хөрхнүүдээ мундгуу да за лайв хийлээ за дуус бүр амар үнэн ааш ялдам те а гэтэл за яг уу тэр хүн бол аминд бас тийч нэр төр хийчихэж юм л та энэ бас нэр төр хийчихэж байгаа юм хэлмээр мөн шүү дээ яг харахгүй мөн гэхдээ одоо нэг муу нухаа сайн илчилгээд одоо муу нухаагаа дэлгэдэх нь хайшаа юм
Гэхдээ л монголчууд бас тэгж хайхдаг шүү. Зарим нэг юм анзааргүйч гэдэг юм уу, эсвэл нэг юм хээшаагүйч гэж хэлдэг юм уу, хүмүүс атлаа аюусаа хүн таньд шүү. Бас зарим хүмүүс хайхдаг тань шүү. Наач хутаалаад шал хутлаа гэж ингэж би бүр энэ чинь аюу тэгээд хэд юм бэлэхгүй ээ. Наа чинь тийм ээ. Тэр бас яаж чад мэдээл аюу сайтай. Нэг нэгээ гаргахгүй өстэй. Аа наа чи манаа нэг тошны бид нэг голын вэ нэг сумын татвар энэ хамт үссэн юм аа гэж ингэж үгээр яддаг байхгүй. Тэгэхээр нөгөө нэр төрч байгаа үнэн байх хэрэгтэй байхгүй. Хамгийн гол нь яг чи бүр хачин гоё сайт татдаг асуулаа. Үнэн байх хэрэгтэй байхгүй. Би одоо энэ чи шал хутлаа юм ярээс ууд одоо ингээд манай 15 авах гэж одоо ингээд уур багта бүр хамтурч ирсэн тэр одоо хөжмөж яа давхсаа багш магш нар маа бүгд тань шне амар. За хутлаа яриад байгаа энэ нарангу та ер нь хизээ юм болчих ингээд ингэвэл би ч одоо энэ мөн нүрийг хайшнаа хийнэ тэ. Болохгүй ш. Тэгэхээр би үнэн байх хэрэгтэй байхгүй. Би хэрвээ намайг за чи ааш муучин шүү. За тийм ээ би нэг жоохон энерги таараагүй хүмүүст аашаа гаргацгаа гаргацдаг гэж би өмнө хэлчих шээ тэ. Тий. Би дандаа гоё ааш тэ гэдэг чулуу яаж чадахгүй юм шүү. Энд чи хүн юм шинэ дуурлах үе гарна шүү. Гэхдээ миний тэр уур өөрө хортой байсан нь хоргүй байсан нь цагаа олсон байсан нь олоогүй байсан нь гэл ингээл ялгадах нь шүү тэ. Тэрнээс би ингээл манита мөнгө шиг тэ ингээл малон таалагдаад ай гэл ингээл явал бас чадвар чадна бэ гэж. Гэхдээ л ичгэтрэн шүү дээ. Ер нь энэ сэдвийг их одоо далдалдаг, нууцлаг байдаг, ерөөс ил гаргадгүй сэдв юм шиг санагддаг. Ягаад гэвэл ингээд одоо амьдралын туршлага те алдаа оноог мэдэрсэн ахмад наснуудынхаа үгнээс нэр төрөө эрхэмлээ гэдгийг залуу цагтаа хэдэн жилийн өмнө сонссон болвол магдгүй одоо тэр гаргасан алдаагаа хийхгүй ч байх гэсэн юм билүү. Жишээлх юм бол энэ олимпийн аварга алга уруулахын завсаргуул нэр төрөө ямар харамсалтайгаа гээж байна. Үнэхээр харамсалтай. Харамсалтай. Тэгээд нэг одоо од болоод гялцчихсан юм хэвчтэй тэр уур бачуурлаа барьж чадахгүй хамтран зүтгэчээ ингээл халуун усна шалцалцдаг. Эргээд маш гоё уран бүтээлд ингээл шин дүр төрхийг үүсгээл мейк ап ус төсөө үнэхээр гоё хувцтай байсан ч гэсэн заагав өнөөх гэдэг тодтол харагдаад байгаа хэрэг. Энэ өнөө гэдэг тодтол их аюултай тодтол. Тэгэхээр бид нар яаж энэ яагав өнөөх гэдэг нэрэнд орохгүй тулд нэрээ эрхэмлэх ёстой юм бэ гэдэг л асуудал гарч ирээд байгаа шиг. Тийм учраас би нөгөө ингэдэг байхгүй юу? Ямар санда энэ хүүхнүүд ингээд залуу байгаад ирээ штэ энэ сайхан биенийхээ ямиг одоо гаргахгүй эд хавыг гаргаж ийм гоё зураг авахлахгүй бол штэ би гөгшөрчөөд би штэ үчижсэн бай яа үзүүлэх юм уу гэд энийг би бас 2-3 талтай авч үздэг а ер нь залуу хүн болгож шалтгаж явах хэрэгтэй юм шиг штэ ер нь бол сайхан бидэн нэг хэсэг нэг ерөнхий сайд байсан штэ тэгсэн чинь сошиалтар яг байгалийн нөгөө сүсэр армготой нөгөө тоглосон киноны хэсэг гэж ягаал. Тий, ингээс гарч байгаа байхгүй. За, ерөнхий сайдын эхнэр ямар байна мэн гэл ингээл. Тэгэхээр анаа бол яг жүжигчин юм гин л дээ. Жүжигчин юм чис би дүр бүтээжсэн юм гэдэг тий. Гэвч ер нь бол энэ штэ. Эмэгтэй хүн хинтээч сууж болох юм. Хинтээч гэрэлж болох юм. Тийм болохоор зэрэг юурын бол одоо хизээ нэгэн цагт одоо улсын ерөнхийлөгчийн эхнэр ингээ мэмээ өөр хүн дээр шилжж байгаа нэг юм кадр харагдсад бол бас л тааламжтай биш. Энийг болохоор хүмүүс юу сүртэй ингэж ярина. Одоо залуу хүмүүс юу яриад байгаа тийм залуу хүмүүс багтаа ахуулахгүй л хизээ ахуулна гэв. А магадгүй гэртээ өөрөө өөртөө авч ийсэн гэд ингээ утсантаа хадгалсан байсан чинь өнөөхөө утсаа алддаг ш нь монголчин дандаа ал утсаа алдчих яадаг үсттэй. Өнөөхөн дамжид эзэн таарад ингээ яачдаг. Бас л айны юм шүү. Тэ? Ийм л юм байх ч үлээ. Ийм л хөл гартай байх ч үлээ. Ийм л эргэтэнтэй байх ч үлээ. Би ингээ нэг нэр хоёр хоч болоо явчихдаг. Тийм учраас эмэгтэй хүний хувь заяа хэм бугатай ч холбогдож болдог учраас одоо заавал ингэж хагас болон нүцгэн олон түмэнд хам юм үзүүлж харуул хэрэг байгаа ч юм уугүй ч юм. Сүүлийн нэг жишээ байгаа шүү дээ. Тий, жүжигчд бол одоо бас нэг бас хөөрхөн шалтгаантай байж байгаа. А жирийн хүмүүс
ийм одоо тийм фейсэрэд чинь бас зарим тийм илэрсэн шүү дээ. Ер нь бол гэхдээ тэр бол зөвхөн ховийнхаа хэрэгцээнд гэж залуунаасаа аавч үлдэх гэж яасан гэдэг чинь нөгөө уцаа алдчихсан үжи хүний өөрийнх нь хэрэгцээний биш өөр бусдын айлгах, ичээх хэрэгсэл болчихж байгаа байхгүй юу? Тэ чинь нөгөө шантаарсанд орчихж байгаа байхгүй юу? Тэгээ тэд эдийг өгдөхгүй л тавилаа шүү гэдэг. Даже нэг би нэг жүжигч охин дээр аюу харамссан шүү дээ. Нэг одоо нэг телевизор гараад идэх залуу байдаг. Тэр хоёр нэг айхтар газар зураг авахулсан байгаагүй юу? А тийм. Хэрүүл гараад. Тийм. Ой би аюу харамссан шүү тэр охины өмнөөс. Энэ сайхан охин те. Тэгээ тэр мундаг том production-ы нэрээр кинонд ингэ тоглоод ингэж исэн охин. Одоо тэр охин кино тоглож байгаа юм. Юу надад байна ч гэдэг. Тогсон ч гэсэн нөгөө яагаад өнөөх гэдэг л тодтоо. Өнөөх гэдэг тодтоо. Дүр авах хэрэг хэцүү болчихж байгаа юм тийм. Гол дүр нь энэ тогсон нөгөө кино гараал юм гэсэн рекламд тогсон. Гол дүр нь энэ яагаад өнөө гэдэг чи тэгэл явлаа шүү дээ. Тэгэхээр нөгөө кино тэр олон хүний хөдөлмөр сэтгэлээ бүтсэн нөгөө киноны промошн зогссонтай адилхан болчихлоо шүү дээ. Тийм болохоор найруулагчид ч гэсэн хэнийг манай багт угаас кастинг сони явд юм биш үү? Аюу сонирхолтой гадны киноноодыг бодох юм бол жоохон миний бодлоор жоохон кино хийж байгаа процесс нь өөрөө сонир процессууд юм шиг гэлээ. Дандаа нөгөө багаараа ажиллаж сурцсан байдаг. Тийм учраас жүжигчт нь хүртэл найруулагчтайгаа энийг л тавьчулаагүй болд гэдэг. Ушм нэг юм санхүүгээч өөрснөө дундасаа олчдаг. Тэгээд нэг хэдэн дүр тайруулалт өгчдөг. Ингээд тэр киногоо ингээд бас тавьдаг. Хийдэг бүтээдэг бас нэг хэсэг. Тэгэхээр нөгөө кино урлагийн нөгөө одоо соён гэгээр үлэх чанар нь бүр манад бол тэг унаад удчихаг. Тэг. За зөвхөн бизнес гэдгээр нь л харчиж байгаа байхгүй юу? Тэгэхээр тэн дотор байгаа жүжигчдийн бүтээж байгаа дүрийн одоо тэр давтамж болон онцлог бас бусдаас ялгарах тэр ялгалт нь өөрө халуун болоо. Нэг тийм бахан тийм саарлалт төр бий болсон. Тэгэхээр нөгөө жүжигчдийн нэр төр бас өөрө ингээд давхар өмчиж байгаа байхгүй. Магадгүй тэр одоо киноны гол дүр аваад тэгэж их зүсийг олж исэн охин нэр төрөө эрхэмлэхийн одоо чухлыг мэддэг байсан бол ядаж нэг хэн жилийн өмнө нэг хүний амнаас сонсоод тэ ингээд амьдрал дээр ингээд эн чинь юм өстой юм байна гэж бодсон бол нэг одоо нэг ангаш аваа залуу гараал улхин дээр нь цэцэг ургуулаад ингээд тгийгээд тэр нэг аимшигын одоо харанхуу нөхөр дахаа явт шүү юу л нэг тийм нэр өгдөг шүү тийшээгээ өрхөд магадгүй эмхтэй үний үнц нэ нэр төрөө эрхлэхийн үнц нэ мэдээж юу яриад байгаа юм бэ гугл тэлхүү ороороо мороо гэгараав шүү тийм юу вэ бурхан минь гэдэг юм гээш тэгэхэд хөөрхөө залуу хүмүүс тэгэл одоо гинлээ шүү дээ тийч дээрэс нөгөө охтууд чинь ээж нүүд ерөөс ээжэд бас сургах талаар хүчтэй дутагдaltaй байна. Багаас нь ихлээр нөгөө аав нөхдүүдийн ингэдэг гэдэг шиг хүндэлдэг яг том эмгтэй юм шиг хүндлэхээр ямар дуртай байдаг гэж гэдэг шиг ээжүүд нь бас охтуудыг хүндлэх хэрэгтэй байхгүй тийм ерөөсөө нөгөө ийм юм шүү нөхөн одоо ингэ дэрэ хичээгээрээ эмгтэй хүн гэдэг чинь хэн дуртайдад нь гүйж очиод хэн дуртай нь ингээл даллахаар ил гараад далахаар далдурж гүйгээл зүгтээгээл ингэдэггүй юм аа тодорхой хэмжээний өөр үнцний нэр төр гэж юм байдаг юм аа эмгтэй хүнд тийм болохоор зэрэг одоо зөвхөн нэг ганц нэг бар савны газраар гүйж хагаад хүн хартаа суучдаг юм аа эн чинь хүн хүний ихнэр айлын их хүн айлын ихнэр болно гэдэг чинь нэлээ хариуцлагатай алах юм аа тэр болтол эн чинь өөрөө өөрийгөө бэлдээ тэ үгүй ядаж тэдэн төрлийн хаал унд хийдэг болчоод нөхрөө гутлавцнаас нь ахвал бүх юм янз зэгцэлдэг болчоод сайн ингэж сайн хүн айлын ихнэр болно шүү аа тэгээгүй ганцхан төрлийн хаал хийж чадахгүй өөрийгөө л гоёж сураад хүний ихнэр болохгүй ээ яад бол манай удмынхан тийм байгаагүй ээ манай удмын нэр төр ийм ээ гэд ингээд байсан бол сайн энэ өөр бас арай өөр
нэг юм сургамжит өгүүлэг байдаг штэ. Хөршигээ хулгайч гэж хэлээд цагдаа байруулцдаг. Тэгээд үнэхээр нөгөө цагдаа нар нь хэргийг шүүгээд хулгай хийгээгүй юм байна гэдгийг нь нотлоод за одоо чи хулгай хийсэн гэдэг хүнээсээ уучлалтгүй гэд тэгсэн чинь уучлалтгүйсэн юм бичгийг тухайн үндэ бичиж өгсөн чинь нөгөө нь урсан гэж. За тэгээд энийг эвлүүлээд наагаад яг хуучин юмд нь чи байлгадаг гэж хэлэхэд тэр яг хуучин юмд ороогүй. Зүгтэлтэй л ирсэн. Салин дээсээ тэг. Тэгэхээр нэр төр гэдэг чинь хизээч эвлүүлэхгүй хизээч одоо хагарсан зүйлийг буцаагаад хуучин юмд нь оруулж болтгоотой адилхан ийм чухал зүйл юм а гэдгийг бол ойлгуулж ирсэн. Одоо тэр хүнийг хулгайч гэж цолдсон юм чинь би хулгай хийгээгүй нотлогдсон штеп гэж мянг хэлээд тэр хүний одоо харуу буруу үгнээс болоод тэр хүн хулгайч гэдэг нэг чимэгтэй л болчихж байгаа байхгүй тий. Тэгэхээр зэрэг аль аль талдаа л ер нь бодох хэвээр асуудал юм байна гэж ойлгоод байна. Тий. Тэгэхээр аль аль талдаа хүний ч нэрийг сэвтэхгүй өөрийн хаанч нэрийг сэвтэхгүй мөн тий. Тий. Тэгээд одоо эн чинь нэг ийм үе болчиход штеп. Хайцсангүй нөгөө бомбын ирэх хэснээс ч хаш бас нэг хүнийг бүр улаан голгүй бас гүтгэдэг нь арай багасч байна. Хуучин чингэр пэ бурхан минь арай л бас хүний нэр төрөй дэндүү дэвсдэг болчихсон нэг хэсэг. Миний фейсбુક чирээс бүр алдчихлаа шүү хүмүүс. Ялангуяа сонгуулийн үеэр үлдээд зэт бурхан минь энэ юу нэр хүн юу гэж баг эргэлцдэл нэгнийг алж өгч дээ шүү тэ. Тэгэхээр одоо хүний нэр төрийг унагаад гიშгээд ингээд дарамжлаад зевсэд одоо байж болох бүх вариантаар гутаачсан итгээд өөрөө ингээд зөв зөв сайх ингээд яваад өөрөө нэр төрийг бүтэн яг ч үсвэрчгүй юм яадаг гэж бодож байв энэ зүйл. Яагаад вэ гэхээр хэрвээ үндэсгүйгээр хэн нэг гутсан байх юм бол тэр чинь дэд ингэрээс харьяат бүгдээр хүн гэдэг юм чинь дээр бурхны өчиж тийм нэг суцсан байна шүү дээ. Тэр нөхөрт бүр нэг тэгхээс тэг гэж яг тийм юм орж ирдэг их сони юм шүү. Тийм болохоор хин нэгний дэндүү аимшигтай голгүйгээр гүтгэх дарамжлах бүр нэр төрийн сэвтэх арай дэндүүгээс сэвтэх те бизнесийн ч гэсэн нэгнийхээ бизнес дэндүү ингэж халдаж те бизнесийн нэр төрөнд нь халдах одоо хоёр одоо ингэж үйлдвэрлэгч байлаа гэхэд нэгнийгээ бүр арай дэндүү манайх айгуу мундаг эднийх бүр хог хог хогийн хог хийдэг гэж ингэж өнгөснэр нөгөөх нь их сайн зардаг тэднийх нь муу зардаг гэсэн юм байна. Эсэргээр тэгж харж байгаа зүвтэй. Тий, зүвтэй. Эсэргээр нөө муулуусных нь хүн аваад идэг нэг тийм сони бид байхгүй. Тэгэхээр нөгөө хүнийг хүний нэр төрийг дэндүү муха уваагүйгээр дайрч дормжлно гэдэг чинь хариутай. Заавал хариутай. Дамаа нэр цохоод ингээд хилээд ингээд явсан ийм одоо жишээ татна гэдэг чинь бас юу хийж штэ нөгөө нэг юу хийдэг лээ аа зөвшөөрлгүйгээр л орон зайд нь орчиж байгаа байхгүй тэр хүнийг тэгэхээр тэр бол эсвэл үнэн байх хэрэгтэй тэгээгүй тохиолдолд энэ бол гүтгэлгийн шинж чанартай хүний нэр төр бүдүүлгээ хаалтсан гэсэн юм болчихож байгаа штэ хуулийн залтаа болчихож байгаа штэ тэгэхээр энэ нь өөрөө заагтай заагийг л дамжуулахгүй юм штэ хэрвээ та өнөөдөр одоо хин нэгний нэр төрд хадчихвэл энэ үндэстэй юм. Оо үндэстэй эн чинь бүр ийм гэрчтэй, баримттай гэдэг ингэж ивэл за болчих юм. Хэрвээ ямар нэгэн байдлаар хууль цагдаа шүүх болоод ирэхэд тэр нөхөр чинь бас тэрийгөө нотлох нь гэж шүү. Аа тэрэн дээр тулаагүй цаг тэрийг давхгүй цаг ингэж яг нүч чиний дүрний хэлдгээр ингэж уучлаарай гэж хэлэх юм салхинд ингэж хэсчих зэрэг нэгэн тийгээ явчихсан ялцчихгүй одоо тэр олон хүнд хүрсэн юм биш шүү одоо буруу шүү тэр биш гэсэн шүү хүү биш тэр бүх хүнд нэг үрчлээ очиж хэлэхгүй шүү тийм болохоо зэрэг яг хүн өөрийнхөө нэр төрийг хичээд их шиг бусдын нэр төр бас гамтай хамтжих хэрэгтэй тэгэж хаа хамаагүй голгүй хин нэг гүтгэж болохгүй хавчив гэдэг угаасаа хавчивгүй ертөнц гэж байхгүй. Англи, Америкт ч, Нигерт ч, Угандад ч хаач гисэн байгаа.
бонд ч гэсэн байгаа, солонгосч байгаа гэд. А гэтэл тэр олон хов живийн дундаас хамгийн аюулгүй хүний нэр төр. Нэр төрийн талаар та их олон мэдлэл бичвэрөө бичдэг л дээ. Тэгээ сүүлд нэг тий нэг том сэдвийг хүндсэн байсан л дээ. Воо воо воо. Хүн одоо нэг юм заа бараа бүтээгдэхүүн маркетинг одоо худалдан борлуулах зүйл байлгүй л яах вэ? А гэхдээ ирээн давааны төлөө нэр төрөө уландаа гэдэг чинь айдаа жоохон харамсалтай зүйл биш үү гэдэг ойлголтыг тавихад олон хүмүүс ер нь гүй яадгий бараагаар зарж байгаа гэсэн байхад түүнээс олон хүн тийм штэ нэр төлөө төрөө эрхэмлэх гэдэг чинь айдаа чухал ялангуяа эмгтэн хүн хүн нэрээ тогос өдөө Цимбули биеийн дефекттэй эсгүүдийг тэгж те бүх хүмүүст дэлгэж харуулна гэдэг энэ өөрөө тийм гоё ид бишээ, сайхан зүйл бишээ. Энэ одоо гоо зүй эзэг моралийн хувьд энэ өөрөө биш юм аа гэж хүмүүс өндөө чишээ шүү дээ. А дээрэс нь бас нэг ийм ойлголт байх юм билэ. Нэр төр гэгээд эхлэхэр зэрэг өө наад эмхтэй чинь сайхан бүсгүүчүүдийг үзэж чаддггүй. Гэдэг чи юу? Яг энэ нэр төрийн ойлголтыг бас залуу хүмүүс мөн чанарын хувьд ухаж ойлгохгүй байгаа юм шиг юм мэдрэмж төрдөг штеп. Зарим ингэж байгаа байхгүй юу? Их сонио. Одоо ер нь залуугүй залуу насгүй гэр гинтгэн өгшөсөн хүмүүс нь орчлон дээр байхгүй шин. Бүгдээр бид нар чи бүгдээр айдлах би 15 таа байсан, 25 таа байсан, 35 таа байсан, 40 таа байсан гэдэг нь яваад байл яваад байна тийм. А тэр болгонд яг л энэ залуу хүмүүс ямар ямиг идэж, ямар ямиг одоо алдаж гэдгийг, ямар ямид хүн бүдэрж ундын за ямар тохиолдолд одоо өстө гэл хадараа харамсдгийг энэ болгоны чинь бидний үеийн хөөрх юм үзээ туулаад ингэж ирсэн багхгүй юу? А гэтэл нөгөө талаас ийм одоо алдаа оноогоо бид нар чинь тодорхой ингээд насны өндөрлөг дээр хүрэхээр зэрэг бид нарт чинь бас эргцүүлэн бодох юм байна. Эх хөрхий одоо ингээд залуучуудыг алдаад мэдвэд нэр төрөө гутаагаад явах юм хараад аа энэ ч одоо тэ хожим ингээд юм да энэ стратегтай да энэ юм. Яг үл тэрийг бид нэр ингэж бас тань мөрчсөн хальт буруучсан үзэж харж байгаа юмс энэ чинь нэг их гэл юм даа бүр яг их гэдэг юм хэлдэг яг л тэгдэг байхгүй тэгэхээр зэрэг хайш үзмэр ч юм хайшаа энэ тэр чандрал өдөрчлөг байхгүй өдөрчлөг байхгүй үзсэн баг ингээд эргээр хүн яг ундаг гэдэг мэддэг болсон тэгэхээр нөгөө нэр төрөөрөө дэнчин тавьж мөнгө болон эдийн төлөө нэг тэр нэг хэдэн юбгийг зарах гэж байгаа юм зүтэй. А гэтэл тэрнээс илүү ирэх юм нэр төр ёс суртахуун эзэг мораль нийгмийн дунд байх ёстой нэг тийм төвшин байна да. Тэрнээс хайлжил болохгүй л гэдэг байгаа байхгүй юу? Тийм. Энийг л зөрчиж болохгүй. А тэрнээс тэр шөнийн клубд ороод тайч нуу яана хамаагүй шүү. А ганцхан тэр энэ олон нийтийн шүжигийг тарахгүй байх болохгүй. Одоо өнгөрсөн тэр хүн тэнцэнэ өөрийнхөө нийтийг яаж ухна гэшидсэн. Бид чинь хараг учраас дүүрч гэж штэ. Яг бол энэ залуу насны алдаагийн том цөөхөн хүн тэнцэнэ хараад өнгөрөх юм даа. А харин тэр нь үжи зураг болоод эсвэл бичлэг болоод ингээд тараад ингээд явах нь өөрөө айгу мархантай асуудалтай болчихж байгаа байхгүй юу? Тий. Тэгэхэд нөгөө нэг юм их сонин штэ. Одоо би бол жишээ нь гой ганган сайн сайхны фэн мөн мөн хэлч чаддаг хүн би хэлч чаддаг энэ яасан сайхан охин бэ энэ ямар гой төрөө вэ энэ яасан гой бие арчилдаг охин бэ бүгдийг хэлдэг би хэлч чаддаг а яг тэрний эсрэг энэ яадаг бүдүүлгийн төлөвөө гаваа хайдаг а гэтэл магадгүй надаас бусдын гэж хэлдэггүй зөндөө хүмүүс байгаа шүү Хотлоо асах хөрх юм аа сайх юм аа гэдэг болохоос ш яг үндэ ингэж болтгоо маа минь дөө одоо хэрвээ бид нар тэр үед тэгж хилээггүй байсан бол ана өшөө шаша яхаг бид ташгүй тэгэхээр нөгөө нэг юм одоо хамгийн гол нь олон нийтийн мэдээллийн хэрэгслээр тэр хүний хилж байгаа тэр лайв хийж байхдаа хилдэг тэр хилэхгүй
Иуднер, одоо маш их тийм сонин юу дагуулсан байдаг байхгүй. Араасаа дандаа тийм маргаан дагуулдаг байхгүй. Нэг хэсгэн зөв яадгийн юм зарж ахчихсан. Яач зарсан яадгийн гэдэг. Яач зарсан яадгийн гэдэг юм байдаг байхгүй. Яа тэгэхээр хүн нийгэм яадтан. Дээрэс нь худалдааны ёс зүй гэж бас байна. Байдаг. Гой дуулаад бүжиглээд ингэж зарж байгаа нэг хэсэг байна. Үнэхээр хөөрхөн харж амжтдаг чинь тий. Ваа, бүү зөмсчихэд үзэж амар гоо ингэж алхаалтай нөгөө нэг юу сарны явдал модлээ. Тэр үнэхээр ингэж бүү зүүзээр ингэж чад шаюугаа харж байгаа шүү дээ. Инж болч шүү дээ. А гэтэл наша чаша харж байгаа мэдэгдэхгүй тийм сонин зургийн хор гэдэг тавигнад чинь нөгөө ирчүүч аюу зөм шүү дээ бас тэгж байгаа. Нөгөө өөрснийхөө мэдгүй би бодтын тэр зургийг ингээд чи дамжсаар байгаа надруу хүмүүс ирүүлсэн байхгүй. Магадгүй тэрийг бүү нэг өрнөх ч юм уу жийс нэг залуу айгуул тэр чиг гэж тэнийх эсвэлд явуулсан да айгуул нэг байх тий. Оо их сонь шүү дээ. Ям сонь шүү дээ. Чирэгтэй царай муутай бай. Ингээд бүр эсвэл яг чөтгөр зэг сармагч баг тийм их хүн үртэл хөвгөө алдцсан л гэдэг байхгүй. Сонь шүү дээ. Иргэн яад гэдэг нь зна яаж ижгаад нэг тийм хүн ава хацсан байдаг байхгүй. Хүүхэд гарцсан байдаг байхгүй. Тэгсэн хэрнээ тэднес чи гой хүүхэн юм дандаа. Гой хүүхний зураг үзэн. Аюу нэг тийм гой хүүхэн шиг. Аа танихгүй ч гэсэн гой хүүхний профайл гараад ирэх юм лайк дараал. Аа тэр артлихын ковер нь солигт болгонд ингэж дараал. Уянцтай юм чи. Тэ. А гитэл эмхтэй хүн биш үү? Нэг их тэгэл нэг аюу залуучуудын зураг ингээд цоглуулаад үзэл ингээд ингэж идэх байхгүй. Эмэгтэй хүний одоо тийм онцлог байдг юм уу яадгийн натуур нь өөрөө тийм юм уу нэг тийм аймаар одоо ингээд ирчүүдийн бүр ташин тахин шүтэл мөтэл ингээд байдггүй за яах вэ нэг бизнес их өгөө тодорхой хэмжээний хөрөнгө чинээ мөнгөтэй болцсон тодорхой нэг хэсэг тийм эмэгтэйчүүд өөрийнхөө бас дур сонирхлыг одоо дарж ядаад ч гэдг юм уу эсвэл одоо мөнгө нь байна шүү дээ тэгэхээр одоо зугаа цэнгэл нь бас дагддаг юм байна гэдэг тэр юм чинь тийм их хэсэг бүлэг хүмүүс байдгаа гэдэг тийм а тэрнээс эмэгтэй юм бол хизээчтэй гэж нэг залуу хэрвээ тийм ятсан бол тэрний тэр нэг тэр араа нөгөө тэнд ятсан байна уу амбаацсан байна тамбаацсан байна гэдэг ингэдэггүй байхгүй ер нь тэгээд эмэгтэй юм тэгж тэр зургийг яг наашаа харж байгаа юм чашаа хийж байгаа юм ингээд орж байгаа байхгүй зүрм багац сайн шүү дээ ер нь одоо ингээд таншиг хүмүүсээс ингээд сургаал одоо энэ чухал зүйлийг ингээд мэдээгүй байсан болвол яах ч үс юм бэлээ гэж ингэж боддөг шүү. Одоо жишээлх юм бол одоо эмээ ээжийн тэр за эдтэй наа чин болохгүй шүү гэдэг үгийг сонсоог бол магадгүй нэг ус төрч гарч ирэл байр амлаал машин амлаал тэгэл одоо юу гэдгийг хажууд ингэ байж байгаа гэхэд нь өмийг яаж мэтгэвдээ охтууд чин тансаг амдэрмаар байна, гой цүн хүүрмээр байна, тэ сайхан ууц хүмсмөр байна. Одоо нэр төрөө мөнгө тансаглалт битгий солигчэл гэж хэлэх гээд байгаа юм л да. Тэгснээрээ за яг тухайн үедээ гоё амьдарч болно. Тухайн үедээ сайхан байж болно. А гэхдээ амьдралын урт хугацаанд энэ чинь нэрийг чи сэвтэх, нэрэнд чинь цөвтөө байх ийм бас аюу бүдүүн аюулыг авчирдаг юм шүү л гэж. Олон юм зөв. Би зөв. Би тэгээ ингэж боддгоо. Нэг юм Монголд нэг зартаа нэг хэдийн ирчүүд байж штэ. Баян ирчүүд. Тэгэд эдний гараар хичнээн олон охтууд ордгийн хичнээн олон бүгдээрээ хүүхдийн гаргадیں۔ Бүгдээрээ л эмгтэл хүн болсон. Энэ би хамгийн сүүлчийнх нь надад чи миний хамгийн сүүлчийг гэж хэлсэн гэдэг багхгүй. Ай өрөдмөр тэднээс ингээд ярьцгаая гэж харж байна. Тэгэд одоо 3 баяны 4 баяны хүүхдний нэг гаргацсан одоо ингээд тийм мисс центр гэсэн тийм үг өндөө шүү. Тэгээд тэд нар одоо бодох тэ одоо мэддэхгүй байгаа багхгүй. Одоо тэр хүүхдүүд нь жоохон том болоод эднэрийн одоо нөө үүс нөгөө 12 24 жилийн нөгөө жаргал нь өнгөрөөд мадгүй 40-с хүрээд ч юм уу тий тэр хүүхнүүд юу үзэж туулаа тэдний хүүхдүүд нь тий энэ алт эрдэнэс газар ухсан энэ эцгүүдийнхэн нөлөө яаж тусахыг өнөөдөр хинч хэлж мэдэхгүй шүү дээ одоо болохдоо яг эцэг насаар нь дижин гэсэн юм чинь Тэг би хүүхдээ гарсан яа гэж ингэж байна шүү. А гэтэл тэр хүүхэд 13-ны жил дээр яхаа бид ташгүй ш 25-ны жил дээр яхаа бид бас ташгүй.
нөө эцгийн гай үрд ирдэг хөхгүй. Тийм. Тэгэхээр бүхэл бүтэн нэг аймгийг биш. Нилээ олон аймгийг самарсан алтны уурхатаа байсан энэ том томын ахтар усуудын үйл ажиллагаачгийн энэ олон хүүхнүүдийн гаргасан үүрэгтүүд нэгдгийг л одоо эдгээр хинэн ч мэдэхгүй, хинэн ч хэлэхгүй, хинэн ч ярихгүй. Тэгээ би 5 эхнээс сольсон, 6 эхнээс сольсон, 8 эхнээс сольсон энэ бачуудын энэ хүүхдүүд тэр суусан тэр охтуудыг би буруутдаггүй байхгүй юу? Яг бол эдэ залуу байхгүй. Эднэр гин амар баяахс дээр л өстө чамаа би зүгээр хатан аншиг амьдруулна гэд ингэж чахад ямар ч залууны толгойн нэргүй ш. Одоо юу ч болж иж магадгүй тэдний дотор нэг юу ч болсон шүглсэн байж магадгүй. А харин би тэднээс ээж эцэг их гайхдаг. Яагаад те тийм цэцэг цэврүү шиг дөнгөж 18-та 20-та охтуд тандаа тэр 40-50-та эрчүүдийн зуга гаргадаг байхгүй юу? Тэгэхээр юу бодч те тэр жаахан хайрж өсгсөн охино хөшин хар юм нэг хоёрхан жилийн зуга олгож өгдөг юм. Нэр төрийн сэвтэй. Юу нэр төр тэднээс тууд ашиг нэр төр бол байхгүй болчихж байгаа байхгүй юу? Дааш бүр хэдэн хүүхэн бааш. Бүр тэр байчуудыг л тойроод бүх хүүхдүүдийн гаргаа ирсэн тийм нэр бүхий бүхний зөндөө байгаа шүү дээ. Гэтэ эдгээр одоохондоо үсрээд 30 идэл гарч байгаа юм да. Түрүүчээсээ бараг 40 хүрж гэнэ үгүй юу? Эднээс дахиад нэг 9 жилийн дараач хэсэгтэл юм нэрхэл байх гэж би муу ярьж байгаа юм биш үү? Зүгээр л амьдралын өөрөө энэ амьдралын хууль нь өөрөө ийм юм үйлчлдэг. Тийм. Яг харахад хүн сайхан ингээд амар тайван болоод байгаа юм шиг. Болоод байгаа юм шиг. Нөгөө одоо нөхрүүд нь энэ чи салцсан ч гэсэн мөнгөөр тэтгэж байвал болж байгаа юм шиг. Хүүхдүүдийн сургуулийн сургаал болоод байгаа юм шиг. Авчиг нөгөө тал дээр энэ хүүхдүүд энэ охтууд ямар том үншгүй нийт төрөөрөө золио хийж байгаагаа мэдтгэв. Ирчүүдийн зугаа гаргаж золиос болсон болоо гэдэг нь л надтай юу харсмаар санддаг. Тэгэхээр нийт төрийн хамгийн аюултай муу жишээ энэ боллоо өнөөдрийн ярианы. Тэгээд яах ч аргагүй энэ амьдралын туршлагаас гадна бас алтартай хүмүүсийн алдаж эндсэн унаж боссон түүхийг та бол бичдэг учраас энэ тал дээр илүү мэдээлэлтэй туршлагатай. Тэгээд ингээл байна ш. Онцлог нь энд Монгол байхгүй да гадаад их байна. А Монголын зарим нь энэ Монгол дээр миний л бодлоо цуралдаад байдаг тийм. Тийм болохоор юу юу завсаргүй байхгүй ш. Чи ямар гоё гоё залуу чи бидний дэлгэцээс үтжсэн. Ямар гоё гоё хүүхнүүд. Хөөе таны ганц жишээлээч. Ерөөсөө ганцхан эртээ одоо уучраад ингээл хурчж байгаа хүүхнүүд гэдэг юм чинь байна шин. Тэгэл одоо чи бодлоо би хамгийн сүүлийн ганц жишээ хэлж чинь би нүг саяхан ингээд нүг телевизор үзэж байгаа учраас одоо миний бичсэн Алла гэдэг ном би энэ чинь нөгөө Алла авчираагүй. Алла дээр нөгөө хоёр хүн Стефанович гэдэг найруулагч юмс бид минь найруулагч тэр ирвэд байгаа байхгүй. Сая 78 тада хам болчлоо л доо ковид онцлог юм. Тэрнээс тэр үл маш эрүүл ээж нь одоо 98-та байгаад байгаа байхгүй юу? А тэр ир болохоор зэрэг Стефанович болохоор зэрэг ерөөсө Аллагаас альбисны хоёр ихтнэр нь Алла байсан. А анхны ихнэр нь манай монголчуудын бас айгүй сайн мэддэг нөгөө Башаа Перемена гэдэг нөгөө их төсөлтөг гэж киноны нөгөө ганжаг ихнэт бол нэг хөрөнгө гоо шар гэдэг гонова тэр их анхны ихнэр нэсэн баггүй. Тэгээ тэр ана тэр энэ Сванович салаад жаргаагүй тэгэл юм аа юу гонжтой төгтөв. Тэр гоё хүүхэн бас л нэлээд л хараар орсон байгаа байхгүй. Хоёр дахь нь Алла. Сүүгний дэнгэртээс бааж. Но тэрнээс хойш ямар ч Аллагаас хойш ямар ч хөлөөс нэх нэр аваг. Насаараа буюу 78 хүртлээ дандаа залуу хүн өндөр гоё хүүхэн үсттэй холбогдсон. Тэгэл яваад байсан. Дандаа үсэл 50 40 30 40 50 60 78 хүртлээ дандаа залуу хүүхэнтэй. Тэгэхээр тэр нөгөө өөрөө хэлэхдээ оо би ингэж сонсчих би залуу хүмүүсээс энерги авдаг би залуучуудаас өөр би хүмүүстэй би байж чаддгүй гэж онцгож байгаа. Тэр нөгөө тэр гэрний нөгөө
Москва тэр нөгөө тэр өөрийнх нь тэр байшин мөр музей те айгаа үнэтэй зураг оригинал ингээд зурмнууд мөрнүүдтэй гээд нэг юм даачатай байсан зуслангийн байшинтай дуусаагүй одоо амбух юм дотор. Тэгээд хамгийн харамсалтай нь одоо буу маргаан дэгдчихэв. Яасан гэсэн чинь өв хөрөнгөний залгамжтгч нэг гэсэн чинь 98-тай ээж л байгаа байхгүй. Хүүхэд байхгүй. Тэгээд баахан хүүхнүүд одоо нэг нэвтрүүлэгт хэд 4-5 хүүхэн ирсэн шүү дээ. Гэхдээ би амьдэрч байгаа. Гэхдээ би амьдэрч байгаа. Хамгийн сүүлийнх нь би байхгүй гэдэг. Дандаа 20 идтэй 30 үрж байгаа ч юм уу тийм хүүхнүүд. Тэгээд нөгөө хүмүүс асууж байгаа шүү дээ. Чи 25-тай. Хэдэн жил амьдсан гэвэл би 8 жил амьдсан. Гэхдээ чамаа хий харсан тодорхой мэддэг хүмүүс нь мэдчихэ. Тэгээд ингээ ганц нэг зураг байгаа юм чинь. Тэгээд яг жинхэнэ найзаас чи яасан өргөө би мэдхгүй. Зуслангийн хөрсөн та мэдхгүй би хараг ингээд өөрө болохгүй би амьдчихэс гэдэг. Ингээд нөгөө тэр одоо жоохон жоохон тэр хүүхнүүд яг өнгөрөнгөд нь бүр төрөнгөнд энэ би ч авах хэвчтэй би ч авах хэвчтэй би ч алба биш нэ. А 98-тай ээж нь одоо нэг хамаатнууд нэртэй усад нууцсан. Уул зулахгүй байна. Яаж яах гэхээр зэрэг халдлаганд өрччих гээд юм гэж авахгүй. Уу энэ одоо мэдгүй би энэ амьдралыг би нөгөө яг эх хүний хувьд бол би энийг ойлгож байна л да. Мэдээж тэр хүн нөгөө нэг яг ориглон гэдэг тийм мундаг эмгэгтэйтэй албаны нөхөр нь байж гад цалцсан тэрнээс хойш хинтэй ч албаны суугаагүй учраас тэр үнийг ойлгож болох талтай. Нөгөө талаар тэр хүн яг өнгөртөө одоо нөгөө юунд очиогүй шүү дээ. Эмнэлэгт очиогүй. Бүр бараг болгоо байхад нь авчихсан. Гэртээ байгаадсан байхгүй. Тэр нэг найзынх нь хүү асарч ирсэн нэртэй. Тийм баян хүн чинь өөрийн гэсэн одоо өчнөө сайн сайн хөрөнгөтэй тийм хүн гэхэд ингээл нэг тийм хоо гэхэлэр ингээл бараг шахам те явж ин гэдэг өөр нөгөө энэ их зугаац ингээл энэ их охтууд бүсгүйчүүдийн ус нулимсаар яах эх хүн бас тийм жаргалтай төгсгөл авчирдгүй байндаа л гэд орс удажж байгаа мич ус ингээл санал нийлээ тараа сууж байгаа. За тавт хоёрын бас өнөөдрийн ярилцах цаг бас дүүрчээ. Тэгээд одоо амжилтандаа ташуурч алдаандаа бүдрэхгүй байхын чухал бол ерөөсөө л яг энэ нэр төрөө эрхэмлэгдэх дээр зангидаг таа дан л да. Уруудчээсэн ч гэсэн нэр төрөө сэвтэхгүй төлөө мандан бадарчээсэн ч гэсэн нэр төрөө бас салхинд хийсгээд хайрын болгочихгүй төлөө тугмэд тахихад хэвээр байх юм шүү дээ тийм ээ оройн дэд тийм залах хэвээр ял шидсэн байсан гэсэн нэр төрөө сэвтэж болохгүй хотлоо ялж болохгүй хулгай ялж болохгүй яач ч одоо мандан бадарчээсэн ташуурчээсэн бас ташуурч болохгүй тийм одоо яад гэм би ч оройд ирнэ урц юм чи яад ингэж омотж болохгүй юм шүү дээ гоё үг бай. Тэгээд багш хоёрын бас ингэж өнг хоршсон эн сайхан бадмар брендинг сарлын хөөр хоньны носны одоо холмог ийм сайхан элчтэй нөмрөг цамц хоёроор бит хоёр гоё хийсэн байна. Тэгсэн байна. Гоё ингэж хасалж байгаа ч тээ. Тийм тэгээд үндэсний үйлдвэрлэгч гэдгээрээ тэгээ даа ялангуяа бас боломжийн үнэтэй гэдгээрээ бадмар брендинг хүмүүс их сонгож авах туртай байдаг юм шиг шүү дээ. Одоо ч ингээд яг энийхүү үрийгээр ярихад манад нос юу манад ноон төрөн бүтээгдэхүүн их үнэтэй жилээс жил бүр үнэтэй болоод байгаа юм. А одоо би энийг яг үнэтэй гэж хэлж гэнэ үү гэхээр зэрэг ялангуяа одоо маний битийн усууд чинь өөрхий яхаа нөгөө илчмэл чинь буурж байгаа шүү дээ зайл. Тэгэл үл мүүл болох нос надад усгүй бол бас жоохон даарна те. А ингээд одоо жоохон резмер одоо юм хөвсгөр одоо юм байх юм бол резмер нь томорч таарна шүү дээ. За ингээд жоохон томдор резмер юм усгтэй аюу үнэтэй байхгүй. Уул нь мал ачхаа орно шүү дээ. Тийм. Оо та ганц нөмөр мөмөргий чи 500 мянгаар авч дээ штэ. Тэгээ авмааргүй гэж айгүй хорцтой юм чин гэж юм чин. Тэгэл одоо яхаа явна штэ. Тэгэхээр нөгөө одоо энэ манай энэ бадмаргийн хөдөлгөлт тийм аймаар тасарсан тийм хагас юм тий биш.
огтхонч биш. За ер нь 50,000. Гэрт айтайхан боломжийн маш гоё бүр их сайхан. Тэгээд энийг ингээм өмссөн байхад их гоё хөнгөн. Зөөлөн садлагч их гоё садлагын үрч зөөлгөө байдсан штэ. Тий. Тэгэхээр яг ийм нол урнаас юус дутхгүй их гоё. Тийм болохоор зэрэг би энэ Батманкийн энэ бүтээгдэхүүн их дуртай болсон. Тий. За тэгээд өнөөдрийн маань нэвтрүүлгийг хүлээ авч чих тавч анхааран цагаа бид нарт тий бас зориулан хамтдаа байсан үзэгчтэй талархлаа илэрхийлээ. Тэгээ манай өнөөдрийн сэдв бол нэр төр байлаа. Нэрээ эрхэмлэхийн чухлын талаар багшд хоёр хөөрөлтлөө. Тэгээд дараагийн дугаараар бас нэгэн сэдвийг онцолж тэр хүрээндээ бас ярилцах болно. Тэгээд тун утахгүй уулзцай. Уулзцай.